Ороод ир, ороод ир. Хүүши та сайн уу? Сайн. Оо, тоо тасарчлаа штэ. Мэн энэ гэрлээ шүү. Оо, ашиггүй дээ. Алиудаа юм харнаа. Танд ч одоо юм байхгүй юм гэж аахгүй хайшин юм биш үү? Жаргачих юм аа. Игч хөшгөөр ичээчтэй. Өнөөдөр хоёлаа мейкап гэж тоглоно. За игч хоёлаа гоё тоглоно. За. Та ч одоо хэдтэй лээ? Түүш би чиний игчтэй юу яриад байгаа юм бэ? Хоёул чи миний юм танихаа болоод. Алсан шүү дээ. Би чинь 20 настай шүү дээ. Их чинь 21 настай шүү дээ. Э? Гэхдээ 20 23 настай шүү дээ. Энэ бол нарны Ваа. Энэ ямар гоё юм бэ? Энэ юу вэ? Он тэгтэй даа. Бодох болоогүй шүү. Энийг авчваа. Амнаа би Миний нарийн чумарын. Үгүй үгүй миний. Хөөс нааш миний дөө. За нэг энэ томоо. Яа. Чи нарны сайн мэдхүү? Хэрэнтэй нарны. Харах уу? Хараа энэ кремтэй нарны сагацтай. Хараа. Кремтэй нарны сагацтай. Ваа, тийм байж та. За миний дүү томатой бай. Гэтэ ханиад явчихар чи өстэй сахисуух юм аа. Чи тэгээд аав ээжтэй тусалж гин үү? Э? Үгүй. Яагаад туслах байгаа? Залхуураа. Залхуураа да. Чи залхуурч яа дий. Залхуураа ш. Дууд. Тэгвэл би чамайг аваа явах уу Герман руугаа? Чи аав ээжтэйгээ маймаар байна уу? Удаах таны дараа болтгий. Туу сайн би шидэ гэрмэж авдаг. Хамт явъя. За. Анаа маргааш нэгсэн шүү. Маргаашаа. Аа. Танихгүй юм уу? Хооны штэ. Хэд хоногийн? 3. Маргааш нөгөө нэг Герман руу явах онгоц бишээ. Анаа нөгөө Франц руу нисэх гээд байгаа маа. За. Тэгэхээр анаа нь явхаа боллоо чамтай хамт. Ашгүй нэг юм гэргийтэй боллоо.